та хоёул амар гойгоо юм нэг тухай ярина зэ. Хоёул ер нь бол юуны тухай ярих вэ гэхээр гэр бүлийн хайрын тухай яриа зэ. За. Гэр бүлийн гэхэлэр чинь аав нь, ээж нь, чи, эх чинь, дүү нь, аа танай гэр бүлээ. Манай гэр бүлийн хувьд гэх юм бол би өнрөө өгч, цацагч, мартагч би. Бид дөрөв. Тэгээд ээж, аав маань байсан тий. Ингээд энэ биднэрийн гэр бүл. Одоо миний шинэ гэр бүл болохоор төвшөө. Тэгээд дагна. Тий. Дагна. Мөнхөш. Ингээд миний одоо ээж аваасаа төрснөөсөө хойш дахиад би өөрөө үүсгэсэн гэр бүл маань тэр байхгүй. Аха. Одоо тэгээ хэсэг хугацааны дараа мөнхөш томлоо, дагна томлоо гэдэг өөрөөштэй гэсэн гэр бүлээ үүсгэе явж шүү дээ. Тий. Ингээд юу үргэлжлүүлээ, үргэлжлүүлээл. Тий. Ингээд доосхой ерөөсөө ингээд үргэлжлээл. Чи дээдлийнхаа хідэн имэйг мэдхгүй одоо хідэн үеийг нь мэддэг бай. За ээж аваахаа. За дээшлэл ээжээс эхэлчихье. За ээж нь ээжийг үе, дээшнийг үе. За ээжийн ээж аюун билэг юм ээ? Тий. Ээжих нь ээж аюун билэг. Одоо имэйчин гэсэн үг тий. Тий. Тэрнээс дээшээ. Тэрнээс нөгөө 3 дахь нь, 3 дахь үеийг мэд. Тий. Нэг имэй байгаа л үү юу лээ? Аа, байгаа. За. Тэгтээ нөгөө юу? Нэрийн үү? Нина мэд. Нина. Тий. Ингээ чи өөрөөсөө дээш 3 үе мэдчих шүү. Тий. Тэг чи чамтай нь хэлэхээр ингээ 4 үе нэгээс тий. Аха. Тэг хэрэв чи том болоод хүнтэй цаг хугацаа гарах юм бол 5 дахь үе нь ингээ явах юм шүү. Тэг чиний мэдчихэж байгаа хэмжээ. Тийм ээ. Чи Нина аймагээсээ дээшээ. Нина аймагийнхаа ээж аавыг мэдхүү. Мэдхгүй, мэдхгүй. Одоо тэгвэл чиний ирээдүйд ингээ хөөхтэй болоо, гэр бүлтэй болоод ингэх юм бол ирээдүйн гэр бүлтэй өөрийнхөө Нина аймагээ ярьж өгөөд өөрийнхөө одоо аюун билэг имэгээ ярьж өгөөд өөрийнхөө ээжийг ярьж өгөөд ингэ ярьж өгөөд ах юм бол гэр бүлийн хаан талаар. Тийм. Тэгэх юм бол танаа одоо ирээдүйн хүүхэд хүүхдээ чи хүүхэд бүгдөө амар олон үе мэддэг болохоор аа. Аха. Өв бараг 7 8 үе мэддэг юм шиг баг тийм. Одоогоор бол 4 үе мэддэж байгаа юм. За, гэр бүл гэж тэгвэл юм байт юм. Яг нөгөө мод чиг нөгөө нэг ургаал ургаал. Ургаал ингээл амар олон салаа. Одоо жишээлбэл аав гингөө тэрний ээжийнхэн тэтгүүдээ тэр эмээгийнхэн аав ээ хоёр тэтгүүдээ ээжийнхэн аав ээ хоёр тэтгүүдээ тэрний аав ээ хоёр гэж сүлжээ сүлжээ тэ. Харин тийм. Ингээл сүлжээ бодлоор сонирхолтой юм ба. Тэгэхээр хүмүүсийн амьдрал аяг гоо ингээл үргэлжлээл яваал. Ингээл амар олон гэр бүлүүд нэг хамаатан юм л гэхэд амар олон гэр бүл шүү дээ тэ. Аа тийм ээ. Тэгвэл хамаатан гэр бүлүүдийг хэрсэн мэддэг. Ер нь очдөг. Одоо аавынхаа хамаатнууд, ээжийнхаа хамаатнууд. Ээж хамаатны нэг л сайн мэддэг. За, зяа. За, тэгвэл хамаатнуудаа ингэ мэдэж байна. Хоёлаа зөндөө олон айлуудын гэр бүлүүдээр очиж ирсэн тий. Тий. Тиний ер нь ингэ очиж ирсэн ээжийнхаа найзуудын гэр бүл, эсвэл хамаатнуудынхаа гэр бүл ер нь ингэл мэддэг. Таньдаг ингэ гэр бүлүүд гэхлээр зөндөө олон байна уу чи бодтоо? Өөрөө амир. Амир хөө. Гэрт нь очиж исэн гэр бүлүүд зөндөө их үү? Аа. Аа тий, гэр бүлүүдээс ингэ харж байхаар чамд гэр бүлийнх нь ямар байгаа нь хамгийн гой санагддаг вэ? Жаргалтай байна. Жаргалтай байна уу? Аа. Жаргалтай байгаа нь юугаар тий жаргалтай гэж ойлгодог вэ? Инээхтэй хөвгчлдэг. Аа, инээх хөвгчлдэг хоёр байхаар жаргалтай харагдаг. Тэгээ бас ингээд бибинт гоё ингээд харьцах. Аа, бибинт харьцах нь тий. Аа. За, өөр. Өөр юу байдаг вэ? Өөр бибинт санаа тавих. Санаа тавих тий. Аа. Жишээлбэл яаж санаа тавьт юм бол? Туслах. Бибинтэд туслах тий. Тэгээд Тэгэл би энэ цагаан уцаар яриали хаана вэ? Яаж ийм ийж ийн гээл тээ. Баста. Нөгөө юу яа? Бастаа ойлгох гэх юм. Ойлгох яг үн тээ. Би нэг ойлгож чадж байгаа болохоор амиг нээлдэл. Тий. Жаргалтай байгаад үү тээ. Бастаа ойлгож ийж энэ тэр юу хартай гэл. Тий. Бастаа ойлгож ийж хартай нь гоё өргөжлөөд яваа. Тэгээ нээлдэл. Тэгжиж л нээж авах шти. За тэгвэл хоёла бодъё да. Танаа сургууль дээр жишээлбэл жаргалтай тийм гоё үед байдаг уу сургууль дээр чи? Байдаг. За ямар үед нь? Найзад. Найзадтайгаа тоолох. Найзадтайгаа байх. Тэр
яг байгаад юу их вэ найзуудтай хамт? Найзуудтай байгаа тэгэл хөгжилтэй. Тэгэл ер нь амьдрал ингээл гоё хөгжилтэй, инээд хүртэй байвал амар гоё жаргалтай юм шүү. Тэгэл сургууль дээр бас тийм байж болตก шүү дээ, тий? Болตก. Аа, тэгэл өөр хаан тийм байж болตก бай. За, гэр бүл дотор тийж байж болт юм байна. Хоорондоо инээлдэт. Аа, дээрээс нь сургууль дээр тийм байж болох юм байна. Өөр хаан тийм гоё жаргалтай байж болох уу? Ямар хүмүүс дунд? Сургуулийнхаа найзууд дунд байж болж юм. Гэр бүлийнхаа дунд байж болж юм. Өөр чи чин жет сураад байгаа шүү дээ. Тийм, жет дээр бас байгаа. Жет дээр бас манай ингээ өгтөө гоё шүү дээ. Бас би нэг ойлгоод байдгаа. Тийм, би нэг ойлготой. Тэгээ амар сайн татсан. Аа, үгүй тэгвэл ер нь бодоодсан ч би нэгээ сайн ойлгох юм бол гоё жаргалтай. Инээд хүртэ гоё явах юм шүү. Тий. Ер нь бол тийм шүү шүү, тий. Тэр би нэг ойлгохгүй байх юм бол тэгээл тэнцээ асуудал үүсэл эхлэх юм тий. Жохон. Одоо жишээлбэл ингээл юу нэг хүүхэд тоглож байгаа цэцэг унгалаа хийж байгаа та. Тэгээ санам сүргөө унаасан ингээл аав ээжтэй мэдгэтлгүй л ингээл юу яаж яаж чинь аав ээж нь гаднаас орж ирэл чи яагаад ингэсэн ингээд тэгэнгүүт би санам сүргөө яасан юм аа гэнгүүт чи ингэж болохгүй штэ бити хутлаа яриад аймаа гэл тэгтээ ш. Ойлгохгүй. Ойлгохгүй. Буруугаар ойлгол. Тэрийг хутлаа ярьж байгаа гэж бодсон. Аа. Тэр чин тэгэнгүүт амар хэцүү мэдрэмж ба штэ тий. Тэгэнгүүт хэрүүл үсэл тий штэ. Үгүй би тэгээгүй би санаанд түгэж гисэн штэ гэх хэлээ. Би тэг хатлаа яриад таа гэл тий. Аа, нэр яг ингээл ойлгохгүй байгаа болохоор асуудалтай. Амар хэцүү идэх тий. Тий. Яг тийм хэцүү үед ямар мэдрэмж төрдөг бол яг яад юм болоо. Өөртөө жоохон сэнэн санагддаг юм шүү. Аа, уйлдаг ч юм уу эсвэл тий. Уйлдаг ч юм уу эсвэл аав ээжтэй ямар уурлах ч юм. Гомдол тий. Тэгээг бахт чинь гүтгээд тий. Тий. Тэгсэн гээд чам тийм тохиолдчихсэн нь. Тиймэрхүү байдлаа. Эсвэл чиний найзуудад ч юм уу ойр дотны хүмүүст нь дүүд чинь ч юм уу. Тэгээ тохиолдчихлээс. Тохиолдчихлээс. Ер нь хүмүүс болгонд л тохиолдчихсан бах тий. Надад ч гэсэн тохиолдчихсан байна бодсон чинь. Буруу ойлгогдох асуудлаа тий. Хийгээг бах чинь буруу юм хийсэн юм шиг болоо. Эсвэл өөрөө тэр өөр хүний гүтгэх ч юм уу. Тий штэ. Өөрөө тэр хүнийг бас гүтгэж иж болох ш буруугаар ойлгоо тий. Тэгвэл айл олох буруугаар ойлгохгүй тулд яах вэ болов бид нэр? Бустайгаа ээлэг ээлдэг харцсан. Тэгээд яг юу болсон талаар нь асуу. Уурлахаас өмнө тий? Аа. Юу ярахаас өмнө ямар ч гэсэн бустыг өөрийнхөө өмнө тавьж үзэж тэр нь бодох хэрэгтэй гэж бодчих. Яг үнэ. Шууд юу гоорлал өөрийнхөөроо ингээл чааж байгаа энэ гхийн оронд тий? Эхлээд аа энэ чинь ийм юм байна. Надтай ийм адилхан биш ч гэсэн би уурлаад байх шаардлага байхгүй мэн гэсэн тийм ойлголттой байх хэрэгтэй гэж бодож байна. Яг гоо нүүч бүр чамтай яг санал нийлж байна. Уурлахын асаа өмнө эхлээд нэг бодоод үзчих юм бол арай бас өөрөөр бодогдчих шүү, тий? Аха. Тэгсэн чи тийм ч ээж магадгүй л юм байна гэж бодож байгаа. Тий. Тэгээд хүүхдээ гомдоохгүй сэтгэлийн өвтөхгүй л гэсэн үг ч шүү, тий? За тэгвэл тийм байна. Тэгвэл би хадаа чамаас аймаг гоё асуулт асууя. Адан альтернатив яриадс нөө хайрын тухай. За. За. Чамд одоо аав ээж нь эмээ өвөн хайртай гэдгийг чи яаж мэддэг вэ? Яг чамд хайртай гэдэг нь чи альтер хэлсэн шүү дээ. Аавч маань надад хайртай гэдэг нь ингэж мэдрэгддэг ээ гэж хэлчихсэн тий. Тэрнийг нь надад сонс. Харцаар нь мэдрэгддэг гэсэн. Тэг үйлдэлэр тэг яраагаар аа тэтгүүд сэтгэлээр аа мэдрэгдэг. Тэг тэрийг мэдрэх ямар байдаг вэ? Амар гоё. Жаргалтай байдаг. Жаргалтай байдаг тий. Аа үйлдэлэр гэдэг нь ямар ямар үйлдэлүүд гэдэг вэ? Жишээлбэл чиний хувьд яаж ингэж ямар үйлдэл гэдгийг нь хараад шууд туслах чам туслангууд уу? Аа туслангууд ингэж амар гоё харьцмаар цаа. Тэгтэнгүүдээ тэтгэнгүүтээ өөр нэг хуйгу инхрэлэх маягийн тэтгэнгүүтээ үнсчмэсэл тэгрэл үнсэл тий. Тий. За ингэ үйлчлүүд нь аав ээж аав ээж тэгээд эмээ өнөр л ер нь хүүхдтэй амар харилт. Тий штэ хамгийн их хайр гаргадаг нь тий. Тий. Яг аав ээж дайны өөр хайр гаргадаг тийм хүмүүс байдгүй чи боддоо чамд. Яг аав ээж гин ингээл чам руу аав ээчг нь хараалаа аав ээчг нь чамайг тэмрээл үнсээл ах ихч тэ ах ихч үйлж болно гэхдээ
Аав ээ чи бас яг байж чаддгүй шүү дээ. Тийм заримдаа нэг юу ангот л уурлал. Тийм. Заримдаа тийм. Тэр аав ээ хамгийн их хайрладаг юм байна те бид нарыг. Аав ээ чи багш чинь тэгж яг аав ээ чиг хайрлаж чадхгүй лөө. Чадахгүй байна те. Арай л өөртөө. Зүр бидний санаа тавьж хичээлийн юу хичээлийг залхахыг хүсэлдэг. Тийм. Тэгээд бид нэр тэтэл зааш туслангаа бид нэр бас сүултээ цаа тарьт болдук. Жохон хамт байсараа тасаад хайртай болоо тий. Тий. Чи тэрийг нь яаж мэдсэн гээ? Багш ч та нарт хайртай гэдгийг нь. Багш бид нэрт нөгөө юу тусалж байгаа нь л. Өөрөө бас хэлсэн гэсэн тий. Тий, өөрөө бид нэрт бас хайртай. Бас солонгос асуусан болохоор бид нэр амар санджин л гэсэн. Муу ямар хөөрхөн. Тэгээ бид нартай амар гоё ингээд жаргалтай байсан. Тэгээ бид нартай зугаалх болонда тэгээ л амар гоё жаргалтай, зурм хураа агуулад амар дурсан жилдэт. Аа. Нэрээ. Тэгвэл яг жаргалтай байх нь хайртай байх дээр чинь нэмэлтээр нэг мараад ирсэн. Дурсан. Дурсамж. Тий. За тэгэл хоёулаа одоо гоё дурсан л да. Эргээд сань дэ. За. За чиний ээж автагаа өнгөрөөс хамгийн гоё дурсамжтай үе нь хизээ. За эргээд санда. Миний төрсөд хитэний миний бүр бараг л би нэг жоохон л байсан баг. Харилцаа хэд настай байсан? Мэдгүй төрчд нэг нөгөө 6 настайсан баг. Суулд орсон байсан уу? Нэгдүгээр ангид байсан. Аа, тэгвэл яг нөгөө хүнсний нэгтэй байсан баг. Аа, хүнсний нэгтөө? Тийм, хүнсний нэгтэй ажсан. Тэгээл миний төрсөдөр атал баахан хүмүүстэй байл. Тэгээ аав ээ чинь надад зориул амар гоё хаалмал хийгээл гоё юм ягаал. Аха. Гойс. Тэр үе хамгийн гой дурсан штэ байна уу? Тий. Аа тэгээ тэр өдөр чи ямар ямар бэлэг өгснө барыг санд юу? Гой. Аа тэгээ бэлэг өгснэг бол санахгүй. Аа гэхдээ чамд аав ээ чирн төрөл төрийн гой тэмдэглэж өгсөн гой хоол иж өгснэг чи санд юм тий? Аха. Аа тэгэхээр эн чинь бас хайр юм биш үү? Аха. Аав ээ чинь хайрыг чи тэр үед миний төрсөн өдрөөр санаа тавьжсэн нь л гойс. Ямар гой юм бэ? Нэрээ бид нар чинь бэлэгнээс илүү яг тэр нөө аав ээжийнхэн хайр гаргаж ирсэн тэр юм зөүлүүдийг санд юм биш үү? Тэгтэл бэлгийн мартцсан юу авснаа санахгүй шүү дээ. Тэгтээ одоо сүулдэ юу аваад ангуу том болж ингээл эхрэгэл. За тэр нэнтэнд хүлээд хүргээд өгчий тэгэл чи чашаа явчих гээл. Таврах тасан уу? Аха, таврах тасан бүр хайч юм аялах. Тэгтэнгүүд ингээл доороо дур гарч ирэнгүүт л бид нарыг тоохгүй болол дүүтэй олон уу шүү дээ. Тий. Тэгээд дүүтэй болсны дараах төрсөн өдөр чи хэзээ илээ? Сая юу лөө? Тэрний өмнө хэлээ. 2 жил болсон тий. Тэгээд 2 жил болж. Тэгээд тэр 2 төрсөн өдөр яасан? Шал өрлсөн үү? Нөгөө нэг гоё төрсөн өдөр байсан. Аав ээ хоёр намаа тэгээд хүргэж өгвөл найз өстэй цөгтийн төрөгчөнгүүтэй баяртай явлаа гээл. Тэтгүүдээ нөгөө газар очиж чинь цахиалга үгүй гээл. Тэгтээ тэр нь бол оо тэр 6 настай үеийн төрсөн өдөр шиг гоё байгаагүй юм тий. Аа би хоёр цуга аа гүчсэн. Аа тэгвэл аа би хата ойлгочихлоо. Аа тэгвэл найз өстэй. Аа. Эсвэл айгүй л аав ээж нар за найзууд нь байж хата аав ээж хоёр нь хоёр тийм гисэн том юм хамттай төрс өдр тэмдэглээ тэмдэглэж удаад. Тэгэхээр найз та гоё тэмдэглэг явцсан бах тэ. Одоо том болсон өөрөө яв өөрөө яв өөрөө яв гэдэл. Аа. Тэгвэл аав ээж нар төрс өдрт нь хамт тэмдэглэвэл гоё юм байна тэ. Аа. Гоё. Тэгэл хам том тэгэл зүтлаага үлээгээл тэгэл зүг бэлгээ задлал таарта зэсэл тэгэл төс хөслөө бодолоога үлээгээл тий. Читгэлэр чам амина маань одоо 11 настай тий. Тий. Одоо энэ жил сая 11 хүрсэн тий. Тий 11 сар 24-нд. 11 нас саяхан хүрсэн шүү дээ. Саяхан дөрөв өдөр нь болсон. Аха. Тэгэл 11 настай амина маань ингэж бодож шүү дээ. А тэгэхээр магадгүй 12 настай мөхөш бас ойролцоо айдлах мэдчихсэн байх тийм. Аха. Мөхөш энэ төрөлд сая 12 сарын 1-нд болсон шүү дээ. Аха. Тэгээ бас найз удаа тэмдэглэсэн. Тэрний өмнөх өдөр нь агатай нь ээжтэй тэмдэглэсэн байхгүй. Ээжтэйгийн анат нь. Тэгээд тэрний дараа нь болохоор найз удаа тэмдэглэсэн байхгүй. Аха. Тэгэхээр тэрний дараа аавтаа тэмдэглэсэн гэнгээ гэхлээр мөхөш 3 удаа тэмдэглэсэн. Гэхдээ юу юм бэ? Яг тийж гой зориулж хоолгон тэгээд төрсөн өдрийн ингээ баяр болгоод хүмүүс ирээд бэлэг өгөөд ингээ амар гой тэмдэглэдэг штеп. Тэгэхэр тэмдэглэх юм. Тэр тэмдэглэвэл гой. Ганцаудаа тэгээд бүгдээр бөөнөрө тэмдэглэегөө гэсэн. Тийм. Тэгж бөөнөр тэмдэглэх чинь гой юм биш үү? Аа. Би тэгтээ нэг удаа тэгж тэмдэглэжээс дөнгөсөө энэ 11 нас хүртээ тэрний өмнө ханаг
Миний ч юм уу тэ сайн надад тий хах сайн дээ нэг аавчтай таарч март аваал. Тэгэл имээ эднэр ирээд. Зя төрсөд төрөв гэдэг юм аа ойлгочлаа. Баярлаа. Анаадаа гоё ойлголцлаа. Анаа ч гэсэн 12 настай хөвгт болохоор амар сайн ойлгочлаа. Аха. Бас нэг өөр асуулт байна. Тэр нь болохоор за хэж гэр бүлүүд яг ямар байвал одоо хүүхдүүд нь жишээлбэл чи жаргалтай байх юм бол гэдэг нь мэдмэр байгаа байхгүй юу? Аа. Яг тэгэхээр одоо анагийнх нь хүүхдүүд бас том болж байгаа болохоор аа. Бас мэдээд авчвал тэднийг бас жаргалтай байх тал дээр ойлгож авъя гэж бодоо. Аа. Яг ямар байвал хүүхдүүд жаргалтай байх юм бол гэр бүл наав ээж нь. Аав ээж нь хүүхдүүдтэйгээ яаж харьцвал ер нь гэр бүл нь яг ямар байх юм бол хүүхэд амар жаргах бол. Эхлээд хүүхдэд санаа тавиад юмд нь эхлээж туслах хэрэгтэй. Тэгээд дараа нь хүүхдэд ойлгож юу суралцах хэрэгтэй. Хүүхдээ одоо юу хийж байгаа тэрэнд нь туслаад ч юм уу эсвэл юу хийж байгаа талаар нь мэдэх хэрэгтэй. Мэдэх хэрэгтэй. Тэгжээч хүүхдээ юу хийж байгаа одоо жишээлбэл одоо жишээлбэл ингээ хүүхэд жишээ нөгөө юу аа тэг юу хийм дээ нөгөө жишээлбэл ингээл хүүхд чинь ингээл буруу талд ороод амир муухай хөө ингээл хүмүүж штэ тэгэнгүүт жишээлбэл та хоёрын буруу болно гэсэн та хоёр өөртөө хүүхдээ сайн хүмүүжил чадаагүй учраас тийм гэсэн үг. Тийм учраас хүүхдээ анханаас нь л эхэлж сайн хүмүүжүүлээд хайраар туталгүй хүмүүжлэх хэрэгтэй гэсэн. Аа яг үнэ. Аа тэр бол тэр хүүхдийн буруу биш тэр чинь аав ээжийн буруу анхаарал тавиагүй тий туслаагүй. Буруу мэс санаа тавиагүй гэсэн. Тийм яг үнэ. Санаа тавих хэрэгтэй байхгүй тий. За өөр. Өөр хүүхдээ ямар ч ихсэн байнга ёо ёо харчих хэвчээ. Тэгэхгүй бол жишээлбэл юу яах юм чимэлээ те. Гадуур яваад яах юм чимэлээ, согтуу хүмүүс аваа явах юм чимэлээ. Тэг ямар ч гэсэн хүүхдээ заавал харч юу ямар ч гэсэн нэг юу том болтлоо харааг налтай байх хэвчээ. Харааг налтай байх хэвчээ. Тэгэхгүй бол ямар ч гэсэн алга болчих юм блэ, дараа нь утас шүрмсгөө яах юм чимэлээ, хайгаад болохгүй бол яах юм чимэлээ. Тэгээ. Тэгээ баяртай эмээгийнх рүү явлаа гэл явталч энэ ойрын ирэхгүй бол яана. Харин тийм. Эмээ рүү нутсан чи ирээгүй гэвэл одоо тэгэл яана цагдаа мөгдөр уцтаал тэгэл тээ. Тэг учраас заавал хараа хинэлтэй байх хэвээр хүүхдээ цаг тухайд нь хөргөө тэгэл юу яаж хэвээр. Оо та ойлголаа хэвээр ойлголоо. За тэгвэл эднэрийн хийвэл хүүхд наажралтай байх уу? Эсвэл дахиад нэмэгдэлт юм уу байгаа юу? Хүүхдээ ер нь л хараа тутахгүй хэвээр. Хайраар тутахгүй гэдэг нь яг яах яахыг хэлж байгаа юм бол хайраар тутахгүй гэхэлээ за саяны юмнууд байл байх тийм. Аха. Титэнгүүтээ одоо жишээлбэл ингээл одоо би жишээлбэл юм хэлээ заа ёо. Ингээд та хоёр ингээд байжлаа. Тэг ингээд та хоёрын дундаас дагна төрлөө шүү дээ. Тэг дагна ингээд том болоод ингээд бүр ингээд за 6 настай болсон гэдэг ойлгочтой юу. Тэгсэн чинь ингээд гинэ төвшөх ингээд баяртай гэж ойлгочтой байгаа даа. Тэгтүүдээ өөр юм битээтэй суулгал ингээд бүр цааш Америк руу хөтлөж байгаа юм заяа. Тэгсэн чи та ингээд ганцаараа дэгнэ чичих өлчлөө шүү дээ. Та өөрөө ч ажиллахгүй ингээд юу ч хүү ингээд дутаад өлччихгүүд яхаан тэгэнгүүт ингээд нэг хайр нь ингээд дутаа авчиж байгаа байхгүй. Тэм учраас ингээд гэрт ингээд ямар ч харж аргал байхгүй гэсэн. Аа яг үнэ. Тэгвэл ямар ч ажиллахгүй болчих ч тийм. Тэм учраас заавал хүүхэд гэр бүлийн ямар нэгэн дутагдал байхгүй гэсэн. Дутагдал байхгүй л байх хэрэгтэй тийм. Аавчлал байх хэрэгтэй, санал харьлах хэрэгтэй тий. Аха. Тэгээ бас санаа тавих, бодох. Аа. Туслах. Аа. Тийм л юмнууд байх хэрэгтэй. Хүүхэд тэгжээч л аз жаргалтай бол. Аа. Яг үнэ. А тэгвэл чиний эргэн тойронд сургуульд найз нөхөд ч юм уу эсвэл таньдаг мэддэг өөр хойч өмнөх сургууль ч юм уу тэнд нь яг энэ хайраар дутсан хүүхдүүд чи харчихсан уу? Аа. Манай ингэ байгаа. Тийм үү? 2-3 хүүхд. Тийм үү? Өөр хит аав ээжигээ санаа тавих юм уу? Тийм. Ялангуяа эснэнэ тэлмөөр. Аа. Тэгээд тэргээ та нарт хэлдэг үү? Аав ээжигээ санаа гэдэг хэлдэг үү? Хэлдэггүй. Аа. Эснэнэ аавгүй тэгээд тэгээд дүүтэйгээ тэгээ бас ахтайгаа гэртээ амьдардаг. Аа. Тэлмөө бас аавгүй ээд тэгээд дүүтэйгээ эмээтэйгээ гэртээ амьдардаг. Аа. Тэгээд учраас юу? Бас муу талд орох шинжтэй. Тэр хоёр хоёлаа одоо ингээд юу мөөс орч байгаа. Нэгт мөөс орч байгаа. Хоёлаа ингээд хоёлаа хараал хийж байгаа.
хараал хэлдэг болсон. Бас ингээм муха хүмүүжж байгаа. Аа, хүмүүжлээ хэвд хараа хяналт байгаагаа учраас асуудалтай болоод эхэлсэн ба штэ тий. Аав ээжээр нь ямар ч хараа хяналт байхгүй. Эсэндэр нь ямар ч хараа хяналт байхгүй ингээл баяртай гэл ажилт яваал бүр өрөө төгтөрсөн. Аа, тэгэнгүүт баахан завтай тий. Аха, тэгэнгүүт завтай болоод хичээл тараал та гарч тоглох юм өглөх үү гэж шууд явна. Одоо жишээлбэл багш ингээл шууд тараарэ гэж тэгдэг байхгүй юу? Тэсэн чинь л за хэдүүлээ нараа явж тоглоом өглөх гэж шууд тэгдэг. Тэгвчээрээс гадуур тэнүүл яах ч юм билэ тий. Тий штэ. Тэгвчээрээс тэгэл гэрт хүн байхгүй гэж шууд ингээл гадуур яваад ангууч чинь дараа нээж ингээл за миний охтууд гэж ороод ирсэн чинь байхгүй. Тэгэл залсан чинь уцсан унтарсан. Халуун болсон байв лээ ан тий. Тий. Тэнгүүч чинь дараа нь бүр ингээд төлдөж хөхгөө орчихсон чинь ээж мээж чинь тайнаад хаагур явчдээ хүүхэд тагуула хаагур явчдээ мөрчдээ ингээд тэнгүүч чинь битээр чинь зүгээр л хичээлээ тараа ирж штэ гэж худлаа ирж болохгүй ш. Тий. Тэнгүүч араасаа бол юу явах хэв ч. Хараа хиналтай л явах хэв ч. Зүг зүг яа зүг. Тэгвэл хайраа татахгүй байдна гэдэг нь аав ээж хоёр нь яг хамтдаа хоёр талаас нь хүүхдээ хайрлаад хяналтаа тавиад явах хэрэгтэй гэсэн тий. Түл дахиад өөр юм байгаа юу? Өөр нэг юм байх ба. Тэгэл болоо. Тэгэл энэ бүхнийг шийдчих юм бол хүүхдүүд бол жаргалтай байна тий. Аа. Хүүхдгээ сайн бодох л юм. Аа тэгэл юу вэ? Аа хүүхдүүдийн хувьд найзуудаа сонгохтой явах хэрэгтэй юм ло. Найзуудаа. Эхлээд сайн одоо жишээлбэл ингээл би одоо ингээд юу яж байгаа заяа 5 жил сурч байгаа. Биний 1-р ангид 5-р сургууль сурч байгаа 2-р ангид энэ шилжиж ирсэн. Тэгээд тэнгүүд ингээд би анх ингээд шилжиж ирэл шууд нэн сэйл гэдэг хөхтэй суусан байл та. Тэгсэн чинь тэр хөхт маань ингээд надтай тутнасаж ирэл амир санаад талсан байхгүй юу? Би чинь нөгөө юу яагаад аав ээ хоёр намайг ин хажуудалд явдаг машинтай хөхтэй яв гэдээ тэгээд жоохон хааллахаар алхахгүй юу очно гэдээ Таарч маран замжиж юу очих маа чинь гээд надад санаа тавьдаг ч аахгүй. Тэгээд би юу асан чинь нөгөө тийг орхиод юу асан болохоор наач чи надад гомдсон. Тэгээд тэгсэн чинь сүулдэ за уучлаарай би энэ танцаа хийвэл тэг мишэлд нати явлаа гэх нөгөө юм машинаар явдаг хүмүүс тэлсэн баггүй. Тэгсэн чи за гэл тэгэл би тэт нартын цаг яваад ясан чинь мишэл амар санаа ашлаал. Ивэл нэг амар энэ ямар сонирм байнаа гээл. Тэгсэн чинь сүулдэ 8 цаг ивэл хоёр нийлдэг болоод цаг явдаг болсон байхгүй юу? Тэгээ би Мишельтэй ерөөсөй харьцахгүй болоод 8 цаг ивэл хоёр бит хоёрыг хаяал явчихдаг байхгүй юу? Тэгсэн чинь Мишель бүр энэ хоёр чинь амар сонирм байна гэж мигэл миний хажуугаар орчиж ирэл. Тэр хоёр чинь ингэсэн гээл. Тэгэл надад тэгжэлж байхгүй юу? Тэгсэн чинь би тэр хоёрт очиж хилээд Яр мөнэ зэрэгтэй шиг олж авсан нь л дэр гэж байгаа. Мэдээж авал байсан дэр тий. Мэдээж авсан нь л дэр. Тэгээ одоо мэдээд авцсан уу? Нөгөө хоёр найз нь ч гэсэн ойлгоцсон уу? Ойлгоцсон байгаа. Угаасаа мэдчихэл аа бид нэр амир нөгөө юу хэдэ сайн найзтай гал тэгэл би нэг мэддэг байл штэ. Тэгэл мэддэг болсон. Тэгэхээр хүнийг танихын тулд нэг тодорхой хугацаа заавал хэрэгтэй юм тий. Аа тодорхой хугацаа бас юу аашийн заавал мэддэг. Ааш тэг үйлдэл. Тэгээд энэ ярьж байгаа хэл үйлдэл. Хэрийг мэдхийн тулд заавал харьцах хэрэгтэй болж байна тий. Аа харьцна. Тэгвэл холлоос харилт мэдэхгүй шүү дээ тий. Ямар гэдэг юм. Яг энэ шиг тэгвэл яг энэ шиг хоорондоо ихчлэн одоо өөр хүмүүс хоорондоо ингэ нэг бодолцоод идэг юмнууд гардаг шүү дээ. Гэтэ ихэнх айлуу тийм гардаггүй л хаалта. Хорондоо бие бинийг хайрлаа ойлгочдөг. Гэтэ заримдаа ингээд бас нөгөө хорондоо аашлаа л гэдэг шүү дээ. Танай тийгчтэйгээ хорондоо ингээд 100% ингээд ойлголцдог уу эсвэл хаяа жоохон муталцдаг уу? Хаяа мутал. Тийм үү. Юунаас олж муталцах уу? Заримдаа тэгэл гэрээ ажиллаас олж муталцдаг шүү дээ. Гэрээ ажиллаас олдог уу? Аа тэгэл гайгүй байна тий. Гэрээ ажиллаас би хоёр ингээл амралтын өдөр их тусдаг байхгүй юу? Би чинь ингээл 2-оос 5 дахь өдөр хүртэл ингээл өглөө босоод шууд явчихдаг учраас ани орондоо үлдээл унчихдаг байхгүй юу? Тэгсэн чинь нөгөө юунд хагас амттайсэнд би хураах болж тарж байгаа штеп. Ани 4 өдөр хураас учраас би хураач татчих байхгүй юу? Тэгсэн чинь
би хураахгүй мурахгүй гэл тэгсэн чинь чи хураагараа гэл анаа тэгдэх байхгүй би тэгэл амар таслагарал үгүй би хураахгүй гэл тэгтээ тэгсэн чи анаа хураа чи одоо хураах ээлж мэлж гэл тэгэл тийм бодолцоо ааха тэгэл анхандаа юу тэгэл яач аргагүй бол хураат чи тэгэл а анаатайгаа тэгэл яг муудалцсан тийм хамгийн том муудалцсан юм санаж байна Амра хамгийн амар муудалчж байгаа юм байхгүй. Аа одоо хамгийн том нь илүү оо том муудалчж байгаа байхгүй. Ер нь нэг яг гэрээ ажил хийх юм доо. Аха. Анаа тэгэл тэгэжтэй ингэжтэй гингэл ёо тэгэлтэй та өөрөө тэгэлтэй гэл тэнгүүд цаац гэл би тэгэл бүх юмд гарна хийчихэж. Анаа тэгэл гэрээ цэвэрлэн би жоохон хийчихээсээ чи юм тэ нэгэл. Тэгэл нэг аргаар л тэг буцаал нь хэлчихдээ шүү. Тийм үү. Анатаа чи хэрэг хайртай вэ? Одоо хайраа ингээд би ийм ингэж хайрладаг гэдгээ яаж илэрхийлэх вэ? Чамайг одоо илэрхийлээ гэдэг юм бол. Анийг тэрнэ. За. Тэвэнсэн. За. Тэгээд хамгийн сүлд хитээд гисэн бай. Баяны нэг үнсэд идэх гэж. Тийм яагаад? Хамгийн сүлд хитээ үнсээ анаага. Яг анаа гэд бүр хайрлаад хитээ үнсээ. Санахгүй. Санахгүй нь уу? Аха. Би анааг бүр гівч чатад дэрэж дарж нөгөө төвөрдөө шүү. Тийм дарж тийм. Аха. Анаа ингээ гівчдэг байхгүй яа тэгэнгүүт нь би дэрэс нь ингээ дараад төвөрдөө шүү. Тэгэнгүүт надад амар гоё хийчих шүү. Тийм. Аха. Чи тэгэл өнөөдөр хараад Энэ бүр тэрээ дүнсээрээ заяа. Ягаад гэвэл чи хамгийн сүлд хэзээ үнснэ санахгүй шүү дээ. Аха. Мадгүй анаа чи амар баярлах чинь бэл үү? Аха. Анаа чи аа энэ намаа дүү маа намаа үнсэж байгаа юм чи надад ийм хайртай юм байна гэдэг ойлгосон. Үсэнгүү тань ээ. Чи одоо яаж яана гэвь? Ягаад дэлгэнэт байгаа юм гэх юм болов? За тэрээ заяа. Аха. За тэгвэл чи анаагаасаа уучлалт гуйх юм байдгүй чам. Бараа юм хий зэнийгаа гомдоосондоо ч юм уус л анаагаас өөрчлөх байх хэрэгтэй гэсэн юм байдаг болов. Мэдгүй. Байхгүй. Байхгүй. Аа. Эх. Уугадах. Байхгүй. Аа. Балаг. Жохон залхуурсан даа өчлөг учмаар юм шүү. Би жохон амар залхуу ш. Тийм үү? Тий. Аа. Тэгвэл ээжээсээ өөрчлөх байх юм байгаа юу? Эцэс очлох гох юм байгаха. Байгаха. Аха. Сайн ингэ бодох юм бол бүгд ороод гараад ирэх бах тий. Аха. Яа юунд төршлөх вэ гэж үчи бодчихсан бай. Гэгэлэн зэгэнжсэн та. Тийм үү. Гэгэлэн чинь намайг ингэж эхлээд өөрөө ингэж ядахгүй юу? Өөрөө эхлээд ингэж цохож мохоол юм гот болиш дээ гэл тэгэнгүүт начч улам өөрөө цохоод идэхгүй юу? Жохоох юм болох үү тий. Аха. Тэгэнгүүт би бүр нөгөө жохоор өрөддөг болохоор чи болж байгаа шүү дээ гэлтгчдээ байхгүй юу? Тэгсэн чил начч байл л ээж рүү орчвол. Дээл ээж нэг цагнал. Аа тэгээж дотроо тэр нь чиний бороо тэмчрэл ээж савшлах гэж боддтой юм аа. Тий. Аа. Хитэн нэг тэгж бац. Яг нь таны хэлсэнд таны хэлэл. Хилэн үтгэж шууд ороод ирсэн юм аа. Аа за за за. За тэгвэл аваа савшлах байх зүйл бодогдож байна. Тааж би нэг тэгэж аваа гомдоосон доо гэд. Байгаж лүү. Байгаа юу бас. За сами. Аа олчлаа. Аа за. Юэтэс юм. Нэгдүгээр ангид би ингээд хичээл хийж чадахгүй заяа. Тэгээд аавар юу ангууд аа намайг чод хичээлээ хийдэг бо яад ди. Хичээл ойлгохгүй гамаа хаашийн хичээлдээ чи суудаг л ихтэй мэттэй гээл. Тэгэл юу ангууд. Би өөний хичээлдээ суугаал яад гэхгүй. Тэгээд зарим юмнууд ойлгохгүй аваас сонгот авч явах юм аа. Орлол. Тэгээд тэр үед нэг ойлгохгүй ингээд байгаад байсан болохоор нэг ойлшлтгай гэж юу. Одоо л ойлгоод өгсөн үү? Одоо л ойлгож байна. Одоо бол аав ээжсээ даалгавар юу ч асахгүй. Өөрөө шууд бүгдээ хийчихв. Асахгүй шүү. Аа. Бүр ойлгохгүй юм. Бүр харгаа ятсан юм. Сүлд нэг хитэн далай юм яг асахарсан баха. Аа. Тэгэл одоо өөрөө бүгдийг хийчихдэг үү? Тэ. Аа, за за за. Чи чи одоо ер нь хит сураад байгаа юм лээ. Нилийн сайн сурдаг сурагтай эсвэл. Гайхгүй сурдаг. Аа.
Харин гайгүй сурч байгаа л гэдэг зэрэг тийм. Тийм. Ари үед амар шалгуул тавьж байгаа. Нөгөө юдон гаргана гэд. Тэгээд одоо дараагийн 7 оног гарах. Дунд гарах уу тийм. Тийм. Тэгээд энэ дараагийн 7 оног хичээлэл тийм амар. Амар. Тэгээд амархаар одоо юу хийх гэж төлөвлөж байна? Дэдтэй явна. Англиныхаа хичээлд явна. За өөр. Хажуугаар нь дүү үеэлд үерд очиж магадгүй. Аа. Ахсамтсэн очиноо. Гэ батцсан байгаа юу? Аха. Тэгэл одоо маргааш шинэ жил тий. Аа, нэр өгсөдөө баяртай бас явна. Тий. Хитэнгүүдээ мэдгүй л. Аа. Танахаар хитэм. Тийм үнээр тэгэж анхаар маад өдрөд. Аа. Ээж тэлж аваад тэгэл очино. За тэгээр. Аа. За. Би нэг юуны талаар хоёлынгийн хийж байгаа юм чинь болохоор нөгөө нэг ярьж байгаа юм чинь гэр бүлийн тухай, бие биенийг ойлгоё, хүндлэг гэсэн утгатай юмнууд яриад байгаа шүү дээ. Аха. Тэгээ би тэрнээс олбалаа тэгэхээр нэг юм асууна. За. Чи ингээд бусад гэр бүлүүдийг харж байгаад аль хэдийн би замдаа чамаас асуусан шүү дээ. Аха. Бусад гэр бүлүүдийг ингээд харж байхад яг ямар зүйлүүд нь ингээд аз жаргалтай гэдгийг одоо илтгээд өгдөг вэ чамд? Жишээлбэл одоо ах эцнэрийн гэр бүл эсвэл найзууд хаан авэж ахна одоо өөр хүмүүсийн чи өөрийнхөө гэр бүл дотор нь чи өөрөө байгаа учраас анзаарахгүй яж магадгүй өөр хүмүүсийн гэр бүлийг ингээд хажуунаас нь гаднаас нь харжулж байгаа шүү дээ. Тэгэхээр нөө өөр гэр бүлүүдээс ингээд харангуут ямар зүйлүүд нь тэднийг аац жаргалтай болгоод байгаа шүү. Нөгөө би бидтэй харьцаж байгаа. Харьцаж байгаа байтал нь гэсэн тий. Аха. Тэгтэнгүүдээ нөгөө юу би бидэнд тусалж байгаа. Тусалж байгаа. Тэгтэнгүүдээ амар гоё харьцаж байгаа нь л гоё. Харьцаж байгаа гоё. Хоорондоо харьцаж байгаа нү. Хоорондоо ингээл би бинт тэгэл за мэн ингээл тэрэгийн ингээрээ гэл амар гоё ингээл юу уурлах тохиолдол гарсан ч хэлээ. За за гэл за мэн нэг аваарэ тэгэхээрээ ингээрээ гэл. Ойлголцоол явчихсан. Тий. Аа тэр нь замд анзаарчихсан тий. Тэр нь бүр амар гоё санагдсан. Аз жаргалтай юм шиг. Өө тийм үү. Тий. Аха за өөр. Өөр. Нөгөө юу яагаад бустайгаа одоо ингээ харилцах. Харилцах байна аа. Харилцаал ингээл инхрилэл ингээл юу тусалж байгаа нь л гоёс. Үйлдэлээр ингээл юу байгаа л. Хүүхдээ ингээл одоо юу байд нь штэ ингээл инхрилэл тойлж мөглөөл. Тэр байдлаас нараа аз жаргалтай байгаа юм байна гэж харагддаг байна штэ. Аа да. Төлбөрөөс ингээ сонсоодсэн чинь энэ аз жаргалт чинь мөнгө ямар ч хамаагүй юм ба штэ. Мөнгө тэгээд юу шунал ерөөсөө хэрэггүй. Аа. Одоо энэ гар утас. Одоо жишээлбэл ингээд шунна штэ. Аа. Шунлаа гэвэл шалмас болно гэдэг чийл адилхан ш. Аа. Шунал хэдлэл шалмас болно гэдэг чийл адилхан гэсэн. Аа. Шунлтлаа гэдээ аз жаргалтай болохгүй юм ба штэ тий. Аа. Тэгэл баян боллоо гээл яа тийм ч юм аа ийм ч юм аа гээл тэгэл бүр шуналтай донтно гэсэн. Аа. Тэм учраас бүр баян болох гээ чирэг ахгүй зүгээр хитэн тастай тэгэл ингээл зүгээр энгийн гоё юм дээр тэгэл тэл болоо гэсэн. Хайртай би юунтэй туслаад энэ ойлголцоо л амьдэрч ивэл тэг. Зүгээр ингээл аз жаргалтай тэгээд ингээд өөрийн энгийн амьдралтай тэгээ ийм гоё явал тэгэл зүгээр аз жаргал. Тэгвэл хүмүүс энийг ойлгох хэрэгтэй тий. Аха. Ойлгохгүй шуналтаад ч юм уу мөнгөний төлөө яваад ивэл ийм цагаасралтай гэр бүлийн мэдэх мэдрэхгүй нь шүү дээ тий. Тий. Сүлдтэй ингээл одоо ингээл уцаавлаа гэдэг л та. Тэгэл сүлдтэй ингээл уцандаа донтоол бүр ингээл донтоол тэл бүр хэдэн жилийн дараа гэсэн чинь бүр өвөө болсон заяа. Тэгсэн чинь нөгөө хүмүүс нь ингээд бүр аав ээж олоод бүр яваад Тэгж яад ингээ бүр амьдралаач мэдхгүй ингээд утсан донтсон байвал ингээл хүүхдүүд нь хөртэл донтоол. Тэгэл ямар амьд харилцаахгүй. Аа, аз жаргалаа мэдэрхгүй юу ч ойлгохгүй тий. Амар харамсалтай тий. Тий. Зүгээр интернетээр л амьд харилцуулж. Үгүй интернетээр л харилцаж шин. Тий, хүмүүстэй хоорондоо хайраар харилцах өрнөд тий. Тий. За. Өнөөдөр тэгвэл Амнагийнхаа зөндөө холон бодол ярианууддээ сонслоо. Анаас тэ зөндөө юм ойлгож авлаа. Үгүй би бүр чамайг 11 настай хөхтэй юм ярина гэж юроосо бодсонгөө. Тэгээд одоо бас манай энэ миний бичлэгийг сонсох төлгөөн подкаст гэдэг подкастыг мань сонсдог зөндөө хол ихчнэрүүд гэхгүй.
Тэд нар маань сонсоод аа гэж бас ойлгож аваад аа би хүүхдтэйгээ ингэж харьцах хэрэгтэй юм байна. Гэр бүлтэй ингэж харьцах юм байна гэх тийм. Гэр бүлийн маань аз жаргал ийм утга учиртай. Аа гэр бүл нь ингэх юм бол илүү аз жаргалтай байх байд юм байна гэдгийг ойлгох бах тийм. Аха. Бас хүүхдтэй яаж хайрлахаа, хүүхдтэйгээ яаж харьцахаа ойлгож авч байгаа байх. Өөр бас чамд захиж хэлэх юм байгаа юу? Ээж нар одоо сонсож байгаа, ээж нар аав нар байвал. Би танаас юм асууя. За. Та одоо ингэж гэр бүлтэй алдсан шүү дээ. Тэгвэл ер нь хамгийн чухал нь юу гэж бодож байна? Гэр бүлийн хаанууд? Аха. За, их чахан гэр бүлийн үед хамгийн чухал нь аз жаргалтай байх. Бас эрүүл сарлах. Тэ. Аха. Амар гоё байж идэл хин нэг нь нүгтчих юм бол бүх аз жаргал байх. Тэгэл эвлэл тэрдгүүд тэрийг юу агаал тэгсэн чинь хаглаанд орвол тэгэл. Тэгэл баггүй. Тэ. Тэгэхээр аль болох ирүүл айхын төлөө бүгд төрөө хичээх хэрэгтэй байх гэж бодож байна. Тий. Одоо жишээлбэл өвөл гэхэд л амар хурдан өвчж байна. Тий. Ямар ч араа сайн юу бие бодох хэрэгтэй л байсан. За тэгвэл чиний хувьд гэр бүлийн хамгийн чухал зүйл нь юу вэ? Ачаарал. Ачаарал. Ачаарлтай байх нь хамгийн чухал уу? Тий. Аа танаа гэр бүлийн тэгвэл хамгийн чухал зүйл нь аз жаргал, аз жаргалтай байх. Тэгвэл хамгийн яг одоо танаа гэр бүлд хэрэгтэй байгаа одоо шийдэгдэх ёстой чухал зүйл гэж байгаа юу? Одоо болдог бол чи ингээл одоо чи шийдтэн болох юм бол гэр бүл дотроо нэг юмыг зохицуулаад өөрчил, зас гэдэг тийм зүйл танаа гэр бүлд байгаа юу? Бусдын гэр бүлүүд гэр бүл болгонд байгаа, гэр бүл болгонд ямар нэг засах ёстой юмнууд байдаг шүү дээ. Тий. Тий. Тэгвэл чи юуг засах байсан бэ? Тэр хэрүүлэг. Хэрүүл маргаан үйл алгалцлыг уу? Тий. Тэгэл тохироо шидэд тохироо тохиол бүх юм. Тэгэл би аз жаргалтай амьдрал. Тааштай тэгэл гэр бүлтэй зүг урттай амар гоё ингээл аз жаргалтай амьдрал. Хоорондоо ойлголцоо. Ойлголцоо. Тэгэд хайрлалцдаг. Чиний таньийн ярьсан шиг бүх зүйлүүд дандаа байдаг тий. Аха. За тэгвэл одоо манай сонсож байгаа сонсогчдод чи юу захимаар вэ? За та нар тэгэрээ хүүхдээ ингэрээ эсвэл эхнэр хөрөө даав ээж нар сонсож байгаа штэ. Ийм юм байвал гэр бүл чинь илүү аз жаргалтай байна шүү гэдэг тал дээр. Миний л гэж байгаа юм гэвэл зүгээр гэр бүлтэй сайн санаа тавиарай л гэж хэлмээрэн. Юу гэр бүлээ аач авч байгаа ялангуяа нөгөө юу хэрэгтэй хүмүүс. Сайн нөгөө юу үр хөөхөд бас эхнэрэл сайн авч яваад тэгээд эрүүл сарлах хамтралс гэж хэлж байгаа. Амьдрасаа. Бүгдээрээ гэр бүлдээ сайн санаа тавиарай гэдэг тий. Ер нь ганцхан эхнэр нөхөр гэлтгөө хүүхдүүд хүртэл гэр бүлдээ анхаарал санаа тавих хэрэгтэй тий. Тий. Бүгдээрээ гэр бүлдээ. Жишээлбэл ингээл хүүхдэн ингээл аав ээ хоёр нь ингээл мөнгөгүй байсан чинь л ээ тийм ч юм аав тийм юм ч ойл гэл тэнгүүч чинь ингээл юу ч ахгүй ингээл хүүхдэд зориулсан ингээл сэтэл гээл тэнгүүд юу мөнгө ч ахгүй тий. Тэгээ хүүхдээ ингээл гоё ингээл хүсээ минь авч өгөх гээд мөнгө ахгүй тэгэл амар хэцүүдтэй тий. Тэгвэл учраас юу хүүхдэн бас аав ээжигээ бодоод аа бас ингээд аав ээж хоёр маань мөнгө байгаа юм байна жоохон бодох хэрэгтэй мэн гэж бодгоо. Ойлгох. Эсвэл өөрөө мөнгө цуглуулах ч юм уу тий. Тий. Эсвэл тэр олон юм аа нхи хооронд тэрний хооронд өөртөө хэрэгтэй юм аа хэрэгтэй юм уу тий. Аха тий. Чиний яг хизээ ойлгосон бэ яг энэ зүйлийг? Чи багада би нэг амаран гэдэг байсан уу? Аха. Тий. Гэдэгс. Тэгээдээс энэг болсон бай ингээ ойлгоод аав ээж дөрөн сүлд тийм үү ойрлцоогоор хийгээдээс яаж ойлгох аа 10 дэх яаж ойлгож эхэлсэн бэ аа ээж аа маний юм учиртай юм биш аниер юу ойлголсон чи ер нь ингэ болилт аав ээж ер нь мөнгөгүй хахад бити ингэж сунжилаа мжилтэй аа анийн чамд ойлголсон юм шүү дээ бити сунжилаа аав ээж хоёр одоо мөнгөгүй хахад чи болилтаа гэл тэгэл би ёо таат гэл. Тэгэл одоо удахгүй гээлэн бас ингээл удахгүй. Дүүн одоо тий. Энийг чадмаар энэ тэрийг чадмаар ингээл үйлэл эхлэх байх тий. Тэгээд тэр үед нь чи яг анаашгээ дүүдээ бас ойлгуулж хэлэх юм шүү тий. Аха. За
За за би ингээд сая яриа. Бас аав тэгтгөө нөгөө юу ахагчнаар нь тэгсэн дүүдээ бас санаад явах шүү дээ. Тий шүү дээ яг үнэ. Тий. Жишээлбэл юу яасан ш дөнгөө цай аав яаж нөгөө юу гэлэн горо шээд яа тэрхэд би анитаа зүгэлдэ. Аа. Тэгэл анитаа үлдэл. Анин чамайг стейк хариуцаа. Аа. Тий. Хэн анхаарал тавьсан бах тий. Аа. Тий. За стей ёстой их зүйл ойлголоо. Харин за бийж би дутуу юм хөндлөх гэдэг талаар би юм асуух марцсан байна. Альтруу мартадсан зүйл маань хөндлөх гэдэг талаар. Ер нь гэр бүлийн гишүүд биевнийг хөндлөх хэрэгтэй юм болов уу? Аа. Яаж хөндлөл зүгээр бол? Жишээлбэл ахад ахмад тастай хүнди хөндлөх хэрэгтэй тийм. Аа, бас жирэмсэн ч юм уу тийм. Аа. Тийм. Аа, дээрэс нь ихнэр нөхөр биевнийг хөндлөх хэрэгтэй болов уу? Аа. Жишээлбэл нөхөр нь ихнэрээ хөндлөх хэрэгтэй. Аа. Эмэгтэй хүнийг ер нь хөндлөх л хэрэгтэй шүү дээ. Тийм шүү дээ тийм. Аа. За за за. За за тэгвэл манай дүүгийн мань ярьснаар гэр бүлдээ биевнийг ойлгоод, хүндлээд, хайрлаад, биевэндээ санаа тавиад, хайраар дутаахгүй. Тэгээд хин хинийгээ гоё баяр хөөртэй, инээд хөөртэй байлгаад, аз жаргалтай байлгаарай. Гэр бүлээ хайрлаарай. Гэр бүлийнх нь хамгийн чухал зүйл нь юу вэ гэдгийг бодоорой. Дээрэс нь биевэндээ маш их анхаарал халамж тавиарай. Амьд харилцаа бий болгоорой гэд сонсож байгаа хүмүүстэй захий те. Аа. Тэг. Ер нь хамгийн чухал нь амьд харилцаа тэг яаж жаргал. Амьд харилцаа. Одоо сүүлийн үед ер нь бол утас их оролдог хүмүүс л тэгж хэлмээр. Аа. Утас их оролддог хүмүүс бол энэ талаар маш сайн бодох хэрэгтэй юм тий. Аа. За за. Тэгвэл өнөөдрөөс эхлээд энэ талаар сайн бодоорой. Бид хоёрын ярилцсан подкаст энэ хүрээд өндөрлж байна. За. Баяртай.